Та хэзээ манай сургалтанд орж ирсэн бэ? 8 сарын 6-нд сургалтанд орж ирээд багшаараа заалгаад 8 сарын 7-нд зөв хувьцаагаа авсан, мөн 0.10 г алтныхаа хуримтлалыг авч чадсан. Мөн үүндээ бол би сэтгэл ханамжтай байна. За, та өмнө хувьцаа авч ирсэн үү? Авч байсан. А чухам ямар хувьцаа авсныг бол аваад тэр чигтээ орхисон байсныхаа сая одоо бол хуучин хувьцаагаа эргүүлж аваад түүнийгээ бэлэн мөнгө эргүүлж аваад түүнийгээ бэлэн мөнгө болгож зараад тэр зарсан мөнгөөрөө эргээд зөв хувьцаагаа худалдаж авсан. А энэ бүгдийг бол багшаараа заалгаж маш амархан сурч байгаадаа сэтгэл ханамжтай байна. Аа, за, баярлалаа. Тэгвэл та ер нь нэг үнэ цааснаас нөгөө үнэ цаасныхаа данс руугаа шилжүүлж чадсан юм биш үү, тэ? Чадсан. Аа, за, баярлалаа. Багш бол маш тодорхой зааж өгсөн надад. Үүндээ бол би баяртай байна.